сөөх гэдэг бол үндсэндээ бол 92 оноос хойш нь хууль мэлтэй байсан юм. Тэгээд үндсэндээ унтсан юм бэл. Би таныг юу тэмдэглэж аваас гэж хүсэж байна гэхээр энэ хөрөнгөний менежментийн компани болж хөгжих хэрэгтэй юм бэл. Сөөх гэхлээр нэг баахан хэрүүл дотор одоо энэ хүмүүс бүгд хэрүүлийн стрессийг үсрээд нэг жил та. Тэгээд дараагийнхаа сөөх байгуулагдана. Тэгээ энэ хүмүүс чи айгүй нэр муутай. Ямар нэр муутай эдгээр юу хийд юм уусаа мөнгө болгоос суулгааш нар гэж ярьдсан байлээ. Тэгээ энийг нь хандлагын өөрчлөлт гэж сая жил үзлээ. Тэгээд шилэн сөөх гэдэг юм чинь үнэхээр ингээ айл болгонд нь тайлангийн авж байгаа юмыг наасаар байгаад энэ хотхоныг сайн 100% төлөлттэй болгож байгаа байхгүй юу? Улаанбаатар хотод 100% төлөлтөөс хүндээ байдгүй юм билээ. Би бүр зүйл даргаа барж байгаа байхгүй юу? Гэрлийн таслалт байхгүй юу? Одоо уг нь гэрэл таслах эрх зүйн үндэс байхгүй юм билээ л. Тэгээ аргаа бараад тасалж байгаа. Тэгээд л хэрүүл амтай гэж төлбөрийг авсан. Тэгээ хүмүүсийн хандлагыг өөрчлөх гэж бол яг жил үзлээ. Хөрөнгийг юугаар хамгаалдаг вэ гэхээр хөрөнгөөр л хамгаалдаг юм байна. Хөрөнгөндөө эзэн байдаг соёл манай орон сууцнд амьдарч байгаа хүмүүс байдгүй юм байна. Юу гэнэ айтайхан нэг 4-500 сая төгрөгийн байранд орчлоо гэсэн чинь орцондоо бизнестэй хүмүүс стил байж лээ. Тэгээ санаа зовоод манад байгаа мó гэсэн чинь үгүй. Ашгүй урдлын хотхонд River Garden ч орцондоо бизнестэй байна. Хотлог өнөөд ч орцондоо бизнестэй байна. Тэгэхээр бид нар ерөн соёлж хэрэгсэ болоогүй юм. Одоо бид нар хотхондоо юу нэвтрүүлэх чинь тэгэхээр энэ хог хаягдлын менежментийг хийх гээд явж байгаа. Айл болгон одоо дугаараараа хогтоо бай гэж байгаа байхгүй. Тэгэхээр сүүх гэдэг бол айл бол Монгол хүний одоо улсын хөгжил бол айлаас эхэлт юм билээ л дээ. Айлаас амьдрал эхэлдэг тий. Тэгэд хогч айлаас гарч байгаа, эдис ч айлаас гарч байгаа. Тэгээ хотол үндсэндээ нэг том сөөх гэж би сумын айцтайг ойлгож байгаа тий. Хотол үндсэндээ том сөөх. Тэгээ энэ цөөхүүдийг бол бүр сонсож байгаа баяртай.